За намайг guys, тэгээд өнөөдөр болохоор One Speed Dragon's Cave гэсэн тоглоомын part 2-ыг орсон. За тэгээд оръё. Би энийг бас бүтэн давдаг болсон. Бүгдэнгийг нь давдаг болсон. Дараагийн суваг нь авчихсан. Дараа хурд нь бас нэг их биш. Йоо. Тэгээ хамгийн ядаргаатай хэсэг нь бүр нөгөө тэрний цунамитэй хэсэг байгаа байхгүй юу? Цунамитэй хэсэг. Одоо энэ stage 8 хамгийн ядаргаатай. Йоо ингэдэг. Яагаад гэж та харцээ. Харцээ зүгээр. Харцээ. Аймар тэр ингэж ах. Гэхдээ аймар гацаад байгаас нэг бэрлэж чадахгүй байна. Анзаач. Яа. Я я я я я я я я я я. Ой ой ой. Тэгээд 70 эндэл тэгдэг. 70 одоо ингэ нисэх юм. Тэц гэх юм одоо юу гэх. Үг. Тэгээд давангуут 500 юм бэ. 500 мэн. За за за. За энийг дараа. Зөв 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 зөв. Яа, анцгаа. Яа, гар хөзрөөд гацаад байна. Гацаад байх гар хөзрөөд. Зөв. Яа, асуу энийг дарах байж ер нь давцаа. Энэ бас юу ч биш. Хөөе, байж байж. Одоо сүүлчийнх нь stage. Coming soon. Ингээд 500. 1K. Яа, гэхдээ дараагийнх нь бүр 10 мянган юм байлээ. За за. За өнөөдрийн бичсэн 10 минутын бичиг. Удаан бичиг. Юу. Аа, удаан тоглоод явсан үед тартай тоглоод биш. Яг л хүрчээ. За уучлаарай, манай ээж юу гэж Би арай хүрэхгүй. Яа, тийм биш. Тийм биш. Яг энэний дараа явна. Яха. Орцоод зөв. За энийг дараа. Э. За за. Мөргөж энэ дээр амар цаа ёо. 150 минут би амжсан. Одоо давцаад явцсан. Э. Йоо ёо. Амар За 500 мянга. Йоо. Яг цохигдох гэсэн шин. За нэгний дараа л. Үгүй шүү. Ингээд жижиг бол тавил ингээ авах гэж одоо зам болж. Мэдэхгүй. Тэгэл дороо гарч шүү дээ. Тэгэл гоё. Чам толгойд чинь ч гэсэн амар шүү дээ. Ээжтэйгээ ярьж байгаа царай сэнсэж. Бичлэг бичээд байгаа юм. Бичээд байгаа л. Аа тийм. Аа уучлаарай. Тэг хэн ажиллаж байгаа юм. Тэгээд хүн болсон сүлж. YouTube дээр тавьж байгаа. Тэ. Яасан бас түмээ. YouTube хий нээснийг нээс нээж мэснийг юм манай ээж мэдээгүй. Арчаа. Яа, би аймар санд. Хамгийн драматик stage гэсэн мангар амархан таагаад байдаг гэсэн. Энэ дээр зах амар. За 500. Нэг дөрөв нэг. За за жоохон уртаа. Энэ Афгастас тоглоом юм биш. Энд. Гэхдээ миний утастай орсоор чиний. За би жоохон афгастаагаад буцаагаад бичээрэй. Бичээ гэсэн. За би афгас чадахгүй юм байна. Зүгээр. Пөө уус хангалт авах. Аа нэ ганцхан stage нээсээ хангалт авах. гэж сэтгэнэ. Тэр явж байхдаа камер амар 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 stage. Орчи. Эвгүй зогсон. За энэний дараа. Зөө яа яа яг Энийг Нэгтээ мэж дотор юм байд юм уу гэхээр ерөөс байдгүй юм биш. Тэгэхээр аймар амар. За тэгээд өнөөдрийн бичлэг нэг ийм байсан. Та лайк болон subscribe дараарай. Тэгээд 21 request хамгийн сүүлд бичиг дуусаа баяртай. Лайк болон сэтгэгдэлээ бичээрэй. За баяртай..